За 6-аас 7 настай хүүхдүүдийн барилдааны 2-ын даваанд за сод хоёр гоцом өргөсөн байна. Эрдэнэ далай анх төгс ирээдүйн хан түвшигтэй суглаад харсан байна гараарай. За эрдэнэ далай анх төгсөд хан түвшиг ирээдүйтэй суглаад харсан байна. За барилдааны талбайд эрдэнэ далай анх төгс хоёрын барилдаа эхэлсэн байна. Эрдэнэ далайтай барилдаж байгаа Алтан сүхийн анх төгс сонгон найрхан дүүргийн 76 дугаар сургуулийн бүх байна. За энэ даваанд мөнгө цаяагийн ирээдүй Адиа сүрэнгийн хан түвшигтэй суглаад харан барилдаж байгаа. За мөнгө цаяагийн ирээдүй бол Дорн говьгийн замын үд сумаас өнөөдрийн барилдааг зорин ирж барилдаж байгаа бүх байна. За замын үд сумын 2 дугаар сургуулийн 1-р ангийн сурагч байна. Түүнтэй барилдаж байгаа Адиа сүрэнгийн хан түвшиг Томьёо сургуулийн бүхөө. За нэгийн даваанд бол Тэмүнтэй бол нэлээд хүч авсан барилдааны хийсэн. За хан түвшиг баруун талдаа нэг мушгаад мэдтүүлээ. МС телевизийн хуурны шүүхтэн бүхэн барилдаанд Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулдаг ерөнхий боловсролын сургуулиуд за мөн цэцэрлэгүүдийн хүүхдүүд бас олноороо хүрэлцэн ирж барилддаг. За түүнээс гадна бол хөдөө орон нутгаас бас хүүхдүүд хуурны шүүхтэн бүхэн барилдааныг зорин ирж барилддаг. За өнөөдрийн барилдаанд бол энд барилдаж байгаа мөнгө цаяагийн ирээдүй бол Дорн говьгийн замын үд сумаас зорж ирж барилдаж байна. За эрдэнэ далай анх төгс хоёрын барилдаа эрдэнэ далайгийн зүүн гар шуудагны барьцтай баруун талдаа сугдаад өрөөд авсан байна. За барьц байрлалын хувьд бол эрдэнэ далай за Баянзүрэг дүүргийн 33 дугаар сургуулийн бүх ууган баярын эрдэнэ далайд авлаа. За барьцаа нэлээд давшруулж яваад давж байна. За бүхэн барилдааны 2-ын давааны үргэлжлэл төр мөнх инх сүлдтэй гараарай. Төр мөнх инх сүлд. Төр мөнх инх сүлдтэй гараарай. Эрдэнэ далай төр мөнх. За энэ даваанд хан түвшиг гоцом өргөсөн байна.
За энэ даваанд ууган баярын Эрдэнэ далай ган баярын төр мөнхтэй суглаад харан барилдаж эхэллээ. За Үлзий хотын Даваа Баатар Нацаг дөржин сод хоёрын барилдаа эхэлсэн байна. За улаан зодог улаан шуудагтай бүхэл Нацаг дөржин сод хоёр Төв аймгийн Жаргалан цумаас ирж барилддаг бүхчүүдийн нэг. За баруун талд хавираад мөхийн даалгалаа. Бавалтай аймгийн Хөхмөрд сумын харьяат Баянзүрэг дүүрэн 97 дугаар сургуулийн бүх Үлзий хотын Даваа Баатар давлаа. За Баянзүрэг дүүргийн 33 дугаар сургуулийн бүх ууган баярын Эрдэнэ далай давлаа. За одоо өсөх хоёр эрхэм баяртай гарч хүрэлдээрээ. За төр мөнх сод баяртай хүрэл медалийн төлөө. Эрдэнэ далай хан түшиг. За 4-5 наснд Үлзий сайхан гоц мөргөж бэлгүүтэй чингүүнтэй гараарай. Бэлгүүтэй чингүүн хан түшиг гараарай. За Эрдэнэ далай хан түшиг хоёрын барилдаа эхлэхэд бэлэн болсон байна. За Үлзий сайхан чингүү хоёрын барилдаа. За Үлзий сайхан давсан бэлгүүтэй чингүү хоёрын барилдаа. За Баян-Онгор аймгийн Баян-Өндөр сумын угол Баян цагаан сумын Ундраа цэцэрлэгийн бүх Хүрэл Баатарын бэлгүүтэй давж 4-5 наснд тэргүүн байр улаалтаар шалгарч үлдлээ.
За энэ насанд үлзий сайхан тэргүүн барилгаар шалгаж үлдэж байна. За Эрдэнэ далай хан түшиг хоёрын барилдаа. За хан түшиг бол хуурны шугууч хүүхдийн бүхэн барилдаанд анх удаага баригдаж байгаа. За анх удаага баригдаж байгаа хэд бол тун сайн баригдаж байна хан түшиг. За гарын таллаа дэмэхэн даалгалаа. Баянзүрэг дүүргийн 33 дугаар сургуулийн бүх ууган баярын Эрдэнэ далайд авч 6-аас 7 наснд тэргүүн байр улаалтаар шалгарч үлдлээ. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Монгол Улсын боловсролын их сургуулийн биеийн тамирын сургууль. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч засгийн газрын тохируулагч агентлаг биеийн тамир спортын улсын хороо. За МС телевизийн хуурны шугууч хүүхдийн бүхэн барилдааны үзүүр төрөний барилдаанууд эхлэхэд бэлэн болсон байна. За 6-аас 7 наснд тэргүүн байр болоолдохоор Баянзүрэг дүүргийн 33 дугаар сургуулийн бүх ууган баярын Эрдэнэ далай Говьолтой аймгийн Хөхмөрд сумын харьяад Баянзүрэг дүүргийн 97 дугаар сургуулийн бүх Үлзий батын Даваабаатартай. За 4-өөс 5 наснд тэргүүн байр болоолдохоор Баянгор аймгийн Баян өндөр сумын угуул Баян цагаан сумын Ундраа цэцэрлэгийн бүх Хүрлбаатарын бэлгүүтэй. Сонгон архин дүүргийн 286 дугаар цэцэрлэгийн бүх Дэлгэр далайн Үлзий сайхантай гарч ирэхэд бэлэн болсон байна. За Эрдэнэ далай Даваабаатар хоёрын барилд. За Үлзий сайхан бэлгүүтэй хоёрын барилд. За барилдааны явцад баруун талд нь хутгачих шиг боллоо. За манай хөлийн цэц хоёр өхөн барилдааны шийдвэрлэнэ. За Баянгор аймгийн хөлийн цэцэн шийдвэрээр Баянгор аймгийн Баян өндөр сумын угуул Баян цагаан сумын Ундраа цэцэрлэгийн бүх Хүрлбаатарын бэлгүүтэй 4-өөс 5 наснд төрүүлж хуурны шугууч хүүхдийн бүхэн барилдаанд 4 дахь удаагаар төрүүлж байна. Баяр хүргэе. За Үлзий сайхан мөнгөн медаль эзэн болж байна. За Эрдэнэ далай хэрвээ авах юм бол хуурны шугууч хүүхдийн бүхэн барилдаанд 3 дахь удаагаар төрүүлнэ. За Даваабаатар хэрвээ авах юм бол 2 дахь төрүүгээ өртнэ. Биеийнхээ барилдааныг бол сайн мэднэ.
За хөгцөөдөг хөгшөөдөгтэй барилдаж байгаа бүхэл Баянзүрх дүүргийн 33 дугаар сургуулийн бүх ууган баярын Эрдэнэ далай хойрны шугагч хүүхдийн бүхийн барилдаанд 2 удаа төрүүлээд байгаа бөхөө. За түүнтэй энд барилдаж байгаа бүхэл Говьалтай аймгийн Хөхмөрд сумын Ариат Баянзүрх дүүргийн 97 дугаар сургуулийн бүх Үлзий хотын Давааваатар хойрны шугагч хүүхдийн бүхийн барилдаанд 1 удаа төрүүлээд байгаа. За Баянзүрх дүүргийн 97 дугаар сургуулийн биеийн тамирын багшаар Сахан аймгийн Утган сумын өвгөл сумын зам Эрдэнэгийн Санжаа сүрэн ажилладаг. За Санжаа сүрэн зааны бүхэн секс дагууланд нь энд барилдаж байгаа Давааваатар, за Чин зоригийн Чингүү, Нураали тэргүүтээ олон хүүхдүүд секс дагууланд хичээлдэг. За мөн хоорны шугагч хүүхдийн бүхэн барилдаанд барилдаж байгаа хүүхдүүдээс бас Баянгол дүүргийн аваргуу дахтын бас олон хүүхдүүд аваргуу дахтын дээр бүхэн секс дагууланд хичээлж байгаа. За Түр мандах, Онон, Төгс очир, Бат очир, за Ингсүл тэргүүтээ олон хүүхдүүд бол Баянгол дүүргийн аваргуу дахтын дээр бүхэн секс дагууланд хамрагддаг. За өнөөдрийн барилдаан бол 5 дугаар сарын сүүлийн барилдаан. Хойрны шугагч хүүхдийн бүхэн барилдааны хаалтын барилдаан 6 дугаар сарын 1 буюу хүүхдийн баярын өдөр хүү 7 удаа зохион байгуулагдана. За энэ хүү барилдаанд бол 4-өөс 5, 6-аас 7, 8-аас 9 гэсэн 3 насны ангилаар зохион байгуулагдана. За 6 сарын 1-нд бол хүү 7 удаа Монгол хүү 2024 хүүхдийн баярын арга хэмжээ зохион байгуулагдана. За 6-аас 7 наснд Баянзүрх дүүргийн 33 дугаар сургуулийн бүх ууган баярын Эрдэнэ далайд авч хойрны шугагч хүүхдийн бүхэн барилдаанд 3 туудагаан төрүүлж байна. Баяр хүргэе. Телевизээс зохион байгуулдаг хойрны шугагч хүүхдийн бүхэн барилдааны 2023-аас 2024 оны улирлын 5 дугаар сарын сүүлийн барилдааны 6-аас 7 наснд алтан мөн хүрэл медаль хүртсэн бүгчүүдэд шагнал гардуулахад бэлэн болсон байна. За энэ насанд хүрэл медалийг Улаанбаатар хотын Томьёо сургуулийн бүх Адиа сүрэнгийн хан түшиг хүрэл медаль эзэн болж байна. За хан түшиг анх удаага барилдаад хүрэл медаль эзэн болсон. За мөн хүрэл медалийг Төв аймгийн Жаргалан сумын ерөнхий боловсролын сургуулийн бүх нацаг дөржийн сод баяр хүрэл медаль эзэн болж байна. За мөнгөн медалийг Говьалтай аймгийн Хөхмөрд сумын Ариат Баянзүрх дүүргийн 97 дугаар сургуулийн бүх Үлзий хотын Давааваатар 2 дугаар байрын чалгарч мөнгөн медаль эзэн болж байна. 6-аас 7 наснд алтан медалийг Баянзүрх дүүргийн 33 дугаар сургуулийн бүх ууган баяр авагтай Эрдэнэ далай 1-р байрын чалгарч алтан медаль хойрны шугагч хүүхдийн бүхийн барилдаанд 2 туудагаан төрүүлж байна. Алтан мөн хүрэл медаль хүртсэн бүгчүүдэд баяр хүргэж спортын болон хичээл сурвалжийн өндөр их амжилтыг хүсэн өрөөё.